Оройн төргийн эрхэм үзэгчтэй нийслэлийн соён гэгээрүүлэх цаг нэвтрүүлгийн маань ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид нийслэл хотынхон иргэн бүрийг соёлтой, хүнлэг, замун боловсралтай байгаасаа гэсэн үүднээс дугаар бүрээ бэлтгэн хүргэдэг. За хөл хорионд орсон байгаа яг энэ үед манай залуучууд одоо Ахлах ангийн сурагчид маань цагийг зөв боловсон өнгөрүүлээсээ ялангуяа номтой нөхөрлөөсөө өөртөө хэрэгтэй номоо олж уншаасаа гэсэн үүднээс өнөөдөр би хоёр зоч ирсэн байгаа. Тэгээд зочтой үзэгчтэй танилцуулъя. Түүхийн ухааны доктор Г.Энх-Амар ирсэн байна. За мөн багш Орчуулагч А.Банзрагчгарав ирсэн байна. Та хоёрт ирсэнд маш их баярлалаа. За ном гэхээр номын тухай тодорхойлтууд их олон байдаг шүү дээ. Ном бол ертөнцийг арах цонхол гэдэг. Тэгээ ном бол энэ дэлхийн хаанч аялах боломжтой шидэт зүйл гэж бас ярьдаг. Тэгэхээр ном гэж та хоёрын бодлоор юу вэ? Ном гэдэг үг өөрөө болохоор хүнийг их төлөв томоотой болгох тэр ер нь нэг тийм төлөв даруу гэгээрэлд хүрэх гэсэн утгатай тиймэрхүү нэр. Үг нь бол тиймэрхүү утгатай. Тэгээ номын сураагч номхны сур гэж манай өвд эцүүд ярьдэн шүү дээ. Ном өвзөх тусмаа хүн одоо хэрсүүжиж ухаажиж илүү юмэг өргөнөөр харж их 50 дүлгөөн болж байгаа байна л да. Хэд хүн 50 дүлгөөн болсноороо тэр ном соёлын гэрэлгийгэнд хүрсэнтэй энэ тэнцвүүд болдгоо гэдэг учраас ном бол ер нь хүнийг их тийм төлөв томоотой их гэгээрэлд хүргэх тийм утгатай шидэт үг юм болов гэж би бас их бодож байна л да. Бас сонио үнцэг байна тий. Өөрийнхөө оюуныг хөгжүүлэх хамгийн ер нь бол надад ойрхон арга байсан. Хүн хүнд өөрөө ойрхон тийм. Таны хувьд бол энэ бол ер нь бол хамгийн юу штэ хямдхан тийм арга байдаг штэ. Бусад бүх аргаас илүү. Нэр нь л бас тийм баг шүү. Тэгэхээр та хоёрыг бол би зочноор урихдаа номыг тогтмол уншдаг. Тэгээ номтой нөхөрлөөд номтой ажил амьдралаа холбосон учраас урьсан. Тэгэхээр хамгийн анх номтой нөхөрлөж эхэлсэн түүхээ хаваалцаж. Жохон гонигтайч гэх юм уу, баяртайч гэх юм уу бас нэг тийм үйл явдал байна л да. Энэ миний нагаз заах нэг ганц үе хүн байсан. Тэр хүн бол 3000 орчим номтой байжгаад нас урахтаа надад нэг номоо өвлүүлнэ гэд гэрээсэлсэн байсан. Тэгээ нааг 2 дугаар ангийн хүүхд үе 9 настай байхад тэр номод өвлөгдөж ирсэн. Тэгээд тухайн үед бол би ном уншина гэж юусоо боддог байсан. Тэгээд их зураг дуртай хүтээсэн учраас сонингийн юм хайшилбар ч юм уу эсвэл зурагтай номнуудын зургийг хард дуурайд зурж байгаа. Тэгээд нөө сөхөж хараад энэ баатрыг нэг дуурайд зуръя гэж эхлээл. Тэгэл одоо энэ яг ямар баатар ингэдэг бодоол хүмүүс ингээд хүүхдүүд энэ яг ямар хүн гэхээр хэл хөхгүй бол тэгэж анх ном руу орсон байдیں۔ Тэгээд миний хамгийн одоо сэтгэлд үлдсэн гэх юм уу хамгийн анхны ном бол Маргад Эрдэнэ хотын илвчин гэж ээлжийн охины тухай гардаг. Тэр одоо их сайхан гоё ном байсан. Үнэхээр үлгэрийн ертөнцөөр аялаад ирсэн. Ер нь дэлхийн орон зохиолын төрөлд их төгөөмлөдөг те. Нэг өндөр хүн, нэг намхан хүн, нэг одоо тосч хүн, нэг урагч хүн, яг үнэнч нэг яг цог явдаг одоо хүнийг болох нохоогоор төлөөсөн тэр аваад төлөөсөн юм уу. Тэр бол их гоё байсан. Тэгээд л одоо сүүлдээ хүүхдийн зөвлөлд ороод 5 дахь ангиас эхлээл тэгэл хүүхдүүдийг удирдах хэрэг гарсан. Тэгээд дэлхийн одоо олон орны удирдагчныг судалж эхэлсэн. Алийг дуурайх уу гэд. Тэгээ ер нь явж нэг Чингис хаан дээр тогтвол эсвэл нууц товчойг анх тэгж уншаад тэрнээс хойш одоо бараг 20 орчим жил Монголын нууц товчойтой зууралдаж тэгэл одоо түүнтэй холбоотой юмудыг хийсээр байгаад байна. Түүх судлаач болсон байна шүү дээ. Түүх судлаач болсон. Ямар сонирхолтой тийм. За таны хувьд? Миний хувьд бол номын дунд ном уншдаг хүмүүс дунд өссөн маань надад бүр шууд нөлөөлсөн. За тэгэл айлын баг байсан болохоор за гэрийнхнийгээ ажиглана. Ягаад надад анхаарахгүй байна. Харсан чинь бүгдээрээ ном уншаа сууж идэг. Тэнгүүт л энэ ном гэж одоо юу юм гээл эхэлж байгаа байхгүй юу? Барайл эхэлнэ. Тэнгүүтээ сонирхолтой жижигэн зураг байх юм бол эхлээд нөө өнгөц зургнууд ховор ийсэн. Хараад үзээд эхлэн нэвтрэх толнуудын. Тэгж байгаа л үсэг уншаа сурна. Тэгээ ер нь бол жоохон бахаас л олон цоврал номнууд хавцраад өгчдөг. Тэгээ тэрийг уншсаар тэгэл ер нь эхэлсэндээ ер нь номтой харьцаж эхэлсэн бүр багасаа л. Тэгээ тэрнээсээ бол салаагүй надрыг өрсөн байна. Салах боломж угаасаа байхгүй шүү дээ. Нэг уншаад эхэлсэн, нэг амтын авцсан болол. Залуучууд маань бас залуу эцэг эхүүд маань дээрээс нь манай оюутнууд маань ном унших ёстой гэж мэддэг хэрнээ нэг л хэвээ болдгоо шүү дээ. Яг ямар номноос эхэлж унших ёстой юм, яавал би номонд дуртай болох юм, номноос яг юуг нь олж мэдэх ёстой юм ч гэдэг юм уу. Би яг өөрөө багшлаа явж байхдаа эцэг эхчүүд асуудаг. За хүүхдүүдэд ямар ном уншуулах вэ? Манай хүүхд ном уншихгүй байна ч гэдэг юм. Тэгээ энэ дээр бол хоёр юм байгаа. Эхнийх нь болохоор эцэг эхчүүд өөрсдөө ном уншдаг баг. Тэгээд зөв ном сонгож зөвлөж өгдөг баг. Тэгвэл манай хамт хүүхдэд гэдэг байхгүй. За Монголын нус тавч унших чинь манай хүүхд уншихгүй байх юм ч гэдэг юм. Монголын нус тавч байгаас эхлэх юм бол хүүхд шууд тийм номон дуртай болно гэж би бас
бодохгүй байна. Хэрвээ би өөрөө байсан бол тэгэнгүүтээ сая карантины үеэр дүүнэртэйгээ карантинлэгч байгаа юм л да. Тэгэнгүүтээ манад амтны фермийг уншингуутлаа тэрийг уншсныхаа дараа өөр номнуудыг уншиж явж байгаа байхгүй. Тэгснэ жоохон байж аваад надад дээр ирсэн. Өөр иймэрхүү ном байна уу гэж асууж байгаа байхгүй. Амтны фермэрхүү ном байна уу? Тэгээд за нөгөө нэг харамлаад идэг нөгөө өөртөө байдаг алхим эмч, оддын хаан хөвгүн, уул нь хүүхдээ унших боломжтой томчууд ч гэсэн уншдаг энэ номнууд тэднийг өгөө явуулсан. Тэнгүүтээ Софи ертөнцийн миний ажуунаас ингээ номнууд харж байгаа л тэднийг тэр хүүхдэд өөрсдөө дуурлаад энэ ани яг өглөөний сар болтол ном уншаад байгаа юм болоо. Яг тэгээд нэг ном уншичаад дараагийнх номыг ингээд ийм хорт эхлэлч өөрсдөө сонирхоод эхэлж байгаа байхгүй. Тэгээд л уншаад гисэн тэр хүүхдэд яг тэгэж нөгөө зөв номноос эхлэх боломжийг олгохын тулд зөвлөхийн тулд эцэгчүүд өөрсдөө бас ном уншдаг байвал надад зүгээр санагддаг. За хүүхдийн оюуны төвшин за ийм үедээ би ингэжсэн юм чинь хүүхд манаас энийг сонирхох байх. Энийг бол арай болоог байх гэх өөртөө жоохон мэдрэмжтэй байдаг. Зөв ном эцэгчүүд олох хэрэгтэй. Зарим манай эцэгчүүд ном уншиж дадааг байгаа. Тэгээд хүүхдийг одоо зэрэгцээд уншиж одоо хөвшгнээд. Тэнгууд өөртөө нэг ном хүүхдэд нэг ном зөвлөх нэ. Тэр үед ямар ном хүүхдэд зөвлөх хэрэгтэй юм бэ? Номын дэлгүүрүүд рүү яваад харах юм бол хүүхдийн номын тасаг гэж байгаа шүү дээ. Тэр тасгийг гаргахын тулд цаана бүхэл бүтэн баг ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь тэндээс хүүхдэр өөрөө сонголоо явуулчих болно. Тэгэхээр би яг хүүхдэд ямар ном уншихаа мэдэхгүй байна гэх юм бол миний зүгээс зөвлөх юм бол алхимч байд юм уу? Оддын хаан хөвгүн. Тэгээд амтны ферм гэдэг дүүнэртээ уншилсан. Тэд нар үнэхээр дурлаад байгаа энэ номнуудыг би өөрөө ч гэсэн яг дурлж уншижсэн. Энэ номыг л олж уншихын тулд би бусад өмнөх номоо уншижсэн юм уу да гэмээр тэр номнуудыг олсондоо баярлж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ карантины үеэр ч гэсэн боломжийг ашиглаад тэднийг уншичвал гэж бодож байна. Тэгээ зөвлөж байна. Миний зүгээс бол. За зөвлөгөө манай үзэгчд сонссон баг. Г.Энх-Амар докторын хувьд та өөрөө бас олон жил номтой нөхөрсөн хүн. Ном унших одоо зөв дадал хвшил гэж байд юм. Одоо буруу уншсанаар зарим хүмүүс тэгээ нуруу суултанд ордог ч юм уу жоохон бөхт идэг хараамууддаг ч юм уу. Тийм бас шалтгаанууд сөрөг үр дагаврууд гардаг шүү. Тэгэхээр номыг яаж зөв унших хэрэгтэй юм бэлээ. Хөөгд багт бид багш нарт өгдөөсөн шүү дээ. За ингээд жоохон номоо ингэж жоохон хол барьж унших гэдэг ч юм уу. Социализм одоо бидний бага байхад ч юм уу социализмд номын юунууд 50 өргөд одоо байсан шүү дээ. Одоо л ховор болсон байна. Тийм учраас хүний нүдний хараа гэдэг чинь өөрөө ингээд тэлж ингээд агшчээдэг юм байна л да. Одоо ингээд хар ухаанаар бодоход. Тэгээ номыг хит ойроос үзэхээр хүний нүдний хараа ингээд жаастдаг. Ингээд хоол харахаар тэлд байхгүй учраас нэгдүгээр хараа модох эрсдэл байна. Хоёрдугаарт ингээд ном ингээд уншаад ингээд тонгоогоод авах чи хүний толгой чи өөрөө биеийнхаа 10% та тэнцүү гэж килограмм гэж байдаг шүү дээ. Тийм учраас тэр хэмжээгээр одоо 40 хилтэй хүн бол 4 кг ингээд донгоож учраас нурууны суулт өгөх, булчин зангирах, бүх тэрийг дагаад бүхтэр болгох, шогоожох ийм хөө аюулууд байна. Нөгөө талаасаа болохоор номыг хүн уншиж байхдаа бас ингээд хуучин номууд бас одоо уншиж болно л доо. Хуучин ном уншиж болохгүй гэж юм шиг. Ер нь уншихдаа масктай унших ч юм уу, тиймэрхүү зүйл байхгүй болохоор хуучин номын шороо тоосон цор гэж байна. Тэр бол хүний хоолоог их гэмтээдэг. Түц хан тулгай хүн гэдэг нь шүү дээ. Тэр болохоор тэр хүний уушгиндаа биш тэр хоолойны жоохон өрөвссөн олон жилийн тэр юуны харшлаас ярен дундаа ингээл хоолойгоо цаадах юм. Тийм тэгээд тэр бол жоохон муухай зүйл л дээ. Тийм тиймэрхүү зүйлүүд байна. Гих мэтлэнгээр зүйлүүдийг анхаарахтаа бас нэг хүн бас нэг зарим хүмүүс жоохон норгож байгаад эргүүлэх гэдэг. Тийм хооцоо шүлстэж эргүүл. Тийм тэгэхээр энэ өөрөө ном гэж өөрөө ингээд хэвлэлийн бас нэг юм принтийн бас хор байхгүй. Тэр хорны бас нөлөө бас их хүний хүнд орж болж байна. Ийм учраас номыг бол бас их зөв зүйтэй хэрэглэх. Тэгээд бас ном уншиж дуусчаад гараа угаах ч гэдэг юм. Ийм их өөрөө ахуйн зэрлээ. Тэгээд тав хэллээ шүү дээ. Яг сөрөг үр дагаврууд нь хэллээ. Идрээс ангижирч ирүүлэр яаж ном унших та тэгвэл яг тэр зөв дадлыг хэлээ. Тийм одоо яг энэний эсрэг талаар л байхгүй. Маск зүүдэг ч юм уу. Эсвэл гараа сайхан тогтмол угаах хэрэгтэй. Тэгээд зайнаас бас харах хэрэгтэй. Зайн одоо тодорхой хэдэн сантиметр. Ерөнхийдөө нэг 2 байхад ерөнхийдөө болох. Тухайн хүн өөрөө 40 см ч гэдэг юм уу. Хүүхэд бол тиймэрхүү зүйл баг. Хэд холдвол бас хүний нүдэнд нөлөөлж магадгүй. Бас л нөгөө сургалтын төв хүүхдүүд яаж зөв хичээлээ хийхээс эхлээд заадаг байхгүй. За гэртээ очиод зөв суугаарай. Зөв суухын шалтгаан нь бол нөгөө буруу сууснасаа болоод тэр ядаргаагаа хичээл хийсэн ядаргаатай андуураад идэг. Өндөө бол хүн хичээл хийгдсэн, юм шинээр мэдэгдсэн, улмал ингээ баяр баясгал аваад ирчвчтэй болоод хичээл их дуртай болоод идэг. Тэгтэл нөгөө буруу суугаад эхэлдэг ч юм, хүлэн ачдаг ч юм. Эсвэл нөгөө өөртөө тохироогүй ширээ сандалж байдаг юм. Тэгээд ирэхээр тэр суудлын ядаргаанаас болоод хүүхд дараагийн удаа хичээл хийхээсээ цухтаад явцдаг ч юм. Тийм байдаг. Тэгээд зөв ширээ сандал яг өөрийнх нь биеийн харьцаанд тохирсон ширээ сандал хэрэгтэй хүүхдэд.
багш нар болон Монголын уламжилт нэг ном сурах багш нарын нэг арга шүү дээ. За. Эхлээд сууд сурнаа. Дараа нь ингээд сурна гэдэг чинь тэр бол суухын бас их ач тусыг бас их зөв сайхан суух тэр байрлалыг бас хэлжсэн байна л да. Өвдөөцийн сургаалууд дотор бас их номтой хоёр дотнд байх яах вэ хүү тэр номоор дамжуулах их олон зүйлүүд байна л да. Хэлний ихтийг аргаар хэлэн зэгтэг номоор тэтгэж гэдэг юм уу. Тэгээ ер нь ном уншиж байгаа хүн бол номтой холбоотой бас зөв зөвгүүдийг бас давхар судалж ухаж ойлгох хэрэгтэй байна. Зөв суугаад эхлэхээр зөв амьсгалаад эхэлж байгаа байхгүй. Тэгээ хэл сурж байгаа хүн бол зөв амьсгалаад эхлэхээрээ зөв ингээд дуудлагын ч гэсэн зөв гараад эхэлдэг. Зөв суухаас эхлээд ном одоо сайн унших болтлоо маш олон давуу тал байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр би хоёр зочтойгоо студид ирэхдээ яг өөрөө өнөөдөр яг барьж байгаа, өөрөө өнөөдөр ажиллаж байгаа ч юм уу, өөрийнхөө бичсэн ч юм уу, хамгийн одоо өөрт чухал гэж бодож байгаа нэг ном авчраарай гэж үүрэг өгсөн. Тэгэхээр яг ямар ном авчирсан бэ? Энэ номныхаа тухай бас үзэгчдтэй товчхон танилцуулаач гэж хүсэж байна. За, миний хувьд бол сүүлийн 15-20 хоног ажиллаж байгаа одоо яг орчуулж байгаа ном аваад ирлээ. Тэр одоохондоо бол монгол хэлээр хэвлэгдээгүй гэсэн үг байна шүү дээ. Монгол хэлээр хэвлэгдээг байгаа. Англиар ч гэсэн жоохон олдцмоотой юм ном байгаа байхгүй юу? За, энэ ном нь болохоор эцэгчүүд зориулсан гарын авлага. Тэгтээ хүүхдүүдийн бэлгийн боловсролын талаар. Энэ номыг орчуулж авах явцад бол мэдэх юм бүр үнэхээр их байна. Эхний 1-2 бүлгээс эхлээл одоо үзэгчтэй яг хэрэгтэй гэсэн товчхон мэдээлүүдээс. Яг одоо орчуулаа явж байхад гарч ирсэн хэсэг гэх юм бол одоо эцэг хүүхд хоорондоо маргалдах үед юм. Тэрийг хүүхд харж идэг. Тэнгүүтээ эцэг хүүхдүүд айн одоо эцэг маань нэгэндээ хайрцан болов. Ер нь хайр гэж юу юм болч гэдэг юм болоо ингээл яг тэр бэлгийн боловсрол тийм багасаа л биднийг хараад эхэлчихэж байгаа байхгүй эцэг хийгээ хараад. Тэнгүүтээ энийг харах бол зүгээр. Яагаад тэгэхээр бие биедээ хайртай хүмүүс зарим нэг үзэл бодлон зөрөлдөж болдог. Өөрөөр байр суурьтай хийж болдог. Энийг зүгээр хүүхдэд суралцж идэг л байгаа байхгүй. Маргалдаан бол хэвийн үзэгдэл гэж ойлгох хэрэгтэй байна шүү дээ. Тэр бол хэвийн гэдгийг л амар зөвөр хүүхдэд ойлгох хэрэгтэй. Гэхдээ тэр нь зүгээр маргаан шүү дээ. Тийм. Энгийн маргаан. Таны хувьд ямар ном авчирсан? Тийм, Банзрагчгаравын ном бол бас их сонирхол татчихин л да. Тий, их гоё шинэлэг тийм байна. Энэ бол яг залуу эцэг эхчүүд тийм. Залуу эхчүүдэд зориулсан, яг амьдрал дээр буусан, яг өнөө маргааш толгомцсон хэрэгтэй зүйл юм тийм үү? Миний болохоор жоохон ангид байна тийм ээ. Түүх одоо өнгөрсөн цаг руу аялдаг. Гэхдээ 100-100-аар туусан түүхэн замналыг тухайн ард түмний сэтгэл зүйн онцлогоо шинжээ харж болно гэдэг. Энэ нууц товчооны тайлбар ном өөрөө хийсэн юм байна. Ойлгох байх нь шүү дээ. Ойлгосноо ингээд хүмүүст ингээд хүн болгонд хэлээ яваад хахаар бас үлдээ үр дүнгүй болоод ер нь ном болгож гаргая. Видео хэлбэрээр бас оруулъя. Нэгдүгээр бодлохоор 840 тайлбар хийсэн нууц товчоонд. Зарим ойлгохгүй үг хэллэг одоо хүмүүстийн одоо маргаантай зүйлүүдээр тэгээд яг үндэ жоох уур хүрээд бичсэн. За хүмүүс янз янзаар тайлбарлаж байгаа байхгүй. Энэ бол өөр хүмүүсд өвлүүлүүлдэг хортой зүйл. Жишээлбэл одоо зарим хүмүүс ингэдэж штэ. Бүртчон бол бүр дээд чин үнэнд хүрэх мөрч гэдэг юм уу те. Энэ бол зүгээр ерөөсөө л тийм монголчуудын онгоцчуудын л тийм нэр ерөөсөө чон чоноор л байна. Тийм үү. Бүртчон ажээ, гэргийн хоо марлажээ, тэнгис гэтэлж ирв. Онон мөрнийхэн дутгаж явах төрсөн бацаагаан. Тэгээ яагаад тэнгис гэтэлсэн гэхээр одоо энэ яг энийг далимдуулаад гадаадын төвчид Чингис хааныг өмчлөдөг байхгүй юу? Солонгос манжуур Японы хагас аралбаа манжуураар дайж Монголд ирээд Чингис хаан бол Япон хүн байсан ч гэдэг юм. Одоо шар тэнгисийг гаталж ирсэн хятад хүн ч гэдэг юм уу. Одоо энэ хар тэнгисийг туулж ирсэн Перс гаралтай хүн ч гэдэг юм уу. За энэ бол зөвөр тайлахын тулд тэнгис гэтлэх гэдэг бол хэл зүг байгаа. Тэнгэр талив гэхээр сансарт нисэн гэсэн үг биш үстэй. Тэгээ тэнгэр талив, эмээлээ өөр модоо барив. Тэнгэр гэтлэх гэж бас үг биш үстэй. Далай харих гэж үг байна. Тэнгис гэтлэнэ гэж чинь гол ус тах зан уул бөгөөд газар л усын ивэлд орсон үнийг тэнгис гэтлцэн үг гэж ер нь бөөгийн тийм юунд орж байгаа. Тэгээ энийг бол хит ингээ бөө мод шатанд ороогүй. Ганц хоёр жишээ хэлэхэд дуваа сохор манлай дундаа ганц нуттай. Гэдэг нь манлай уюу шилэгдмэл сор болсон. Одоо манайхаар төрийн 3 өндөрлөг төрийн дээдсүүд дотор ганц нуттай хараа муутай. 3 нүүдлийн газар харна гэдэг чинь нөгөө шатарт 1 2 3 нүүдлийн цаадыг харж байна. Нөгөө өөрөөр хэлбэл 7 хэмжээд нэг огтолтой гэдэг шиг. Тэгээ шатарт одоо тэгжээчтэй их ухаантай тодсон байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт нүүдлийн газрыг мэддэг хүнхээр нутаг орноо сайн мэддэг, газар нутгийг мэддэг хүн бол нүүдлийн газар мэддэг гэж хүн байна. Яг одоо энэ жил тэнд нутглол их өнтэй үйл сайтай, тэнд цаас багтай, хаврын тийм болох шинжтэй гэж хүн. Тийш нүүдлийн газар мэддэг хүн ч юм. Хэдэн одоо цаг чамаагүй яриул яриа сумаар надад санагдчих юм. Гэхдээ нэвтрүүлгийн маань цаг богинохон учраас энэ үрээд нэвтрүүлгээ жаргая. Тэгээд хүрэлцэн ирсэн та хоёртоо маш их баярлалаа. Тэгээ номын буян та хоёрыг үргэлж тэтгэж байх болтугай. За баярлалаа. За баярлалаа эрхэм үзэгчтэй. Нийслэлийн соён гэгээрүүлэх цаг нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар
энхүү өндөрлж байна. Та хүүхдээ ном уншдаг болгоё гэж хүсч байвал өөрөө уншигч болоорой. Баярлалаа.